томилгоон тунд тэтгэлтэй хандж байна. 90% нь бол дэмжиж байна. Одоо жишээлбэл одоо ингэ төвшин дарга, одоо манай баяр сайхан багш, одоо мөнхөөр дарга гэж бүгдийг дэмжиж байна. Гэтэ дэмжихгүй байгаа хүмүүс байна. Шудрагал хэлье. Тэр алтан гэрэл гэдэг хүн дээр мөнхө оргил гүшүүний хэлж байгаа тэр Монголын амьдралаа мэдхгүйж Монголын жижиг дунд үйлдвэрлэх эрхлэгч нарыг Монголын одоо Монголд хөрөнгө оруулалт татах талаар Монголын бараа бүтээгдэхүүнийг экспортлох талаар тэр хүн яаж ярих вэ? Тэгээ одоо тэр мөнгө хөргөлгчийн үгийг сонсож байхад бол одоо 90-дээ ирээд нэг 4-5 жил ажилласан байх хэрэгтэй юм лээ шүү дээ. Тэг би анх хоёр даргаас бас энийг асууя гэж бодчих. Энэ одоо тэр зарчимдээ нийцэж байгаа юм уу? Содоотор дарга бол нийцэж байгаа л гэж явах шиг байна. Анх хоёр дарга энэ дэс нэг хариуллаач тий. За би нэг 3 өнөөс нэг асуулт асууя. Гадаад харилцааг эдийн засагжуулах гэдгийг ерөнхийдөө хүмүүс их тийм бүгдөө л ярьдаг юм л та. Тэгээ гадаад харилцаа эдийн засагчаад сайхан болцсон улс алга байна. Элчин сайдуудаа. Одоо үнэхээр одоо та бүхэн одоо өөрсдөө хар. 30 гаруй жил явлаа гадаад харилцаа үнэхээр ашигтай гараад Монгол улсын бараа бүтээгдэхүүн экспортлогдоод Монгол улсад одоо хөрөнгө оруулалт амжилттай явц улс алга. Хоёр хөрсчин ч байхгүй. Энийг одоо сайхан гэхүү тэгээд энийг мундаг гэхүү. Тэгэхээр би энэ алтан гэрэл холбооны бүгдээр Герман улсад суугч байгаа мандах билег Одон Баатар баха тэр Эмиратд суугч байгаа. Энэ гадаад харилцааг эдийн засагчлуулна гэдгийг одоо та бүхэн юу гэж ойлгож байна? Энэ улсад очиод ирэх нь яг юу хийх юм бэ гэж. Гадаад харилцааг эдийн засагчлуулах талаар юу хийх вэ гэдгийг асуултанд одоо хариулт сонсъё. Эдийн засгийн байнгын хороонд өнгөрсөн хугацаануудад Porsche одоо энэ Австрал, Казахстан улсуудаас бол жижиг дунд үйлдвэр эрхлэгчнэрийн талаар явуулж байгаа бодлогын талаар тайлбар ирсэн. Бусад улсуудаас ирээгүй. Одоо энэ томилогдож байгаа элчин сайдын яамдууд тандаа хэлэхэд бол эдийн засгийн одоо байнгын хороогоор томилгоонд ч оролцдоггүй маа. Юм ярихгүй. Харин тухайн улстайгаа эдийн засгийн ямар харьцаанаа дүүсгэв, жижиг дунд үйлдвэр эрхлэгчнэр яаж дэмжив, ямар бараа бүтээгдэхүүнүүд экспортлохоор болов, яаж дэмжив гэдэг талаараа ядаж жилд 2 удаа тайлбар ирүүлж яхих хүсье. Тэгээ та бүхэн нэг ирээд нэг уулзалт хийх байх, 2 жилдээ нэг удаа ч юм уу, 3 жилд нэг удаа. Тэр үедээ эдийн засгийн байнгын хорон дээр энэ асуудлуудыг ярьж ямар вэ? Одоо энэ бол одоо тэгэл гадаад улсад очиод өөрийнхөө улсыг хүлэн зөвшөөрүүлэх асуудал гэж байхгүй л хөтэ одоо. Одоо эдийн засгийн асуудал гэж байгаа шүү дээ. Жижиг дунд үйлдвэр эрхлэгч гэхлээр би нэг хувийн компани имийг яриа суухгүй гэдэг элчин сайд байдсан шүү. Тэгээ энэ дээрээсээ бол ичээрэй харин. Өөрөө өөрөөсөө ичээрэй. Тэгээд жижиг дунд үйлдвэр эрхэлж байгаа гэхлээр нэг сахиусахгүй эдлэл нэг архитарс гэдэг байдал бол байхгүй шүү. Монгол улс тодорхой хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэж чаддаг болсон. Монголтой өрөөд энийг хармаар байгаа. Амьдралтаа уусмаар байгаа, хайхгүй юу? Энд чинь Монгол хүмүүс юм хийж чадчихаа. Тэрийг нь гадаад улсуудад танилцуулж, гадаадын үзэсгэлэнт худалдаануудад оролцуулж өгмөр байгаа. Дүүнээсээ нэг мөнгө төврэг гуугаал нэг одоо тедэн төврэг олоод, эдэн төврэг олоод гэдэг аж ахуй нэгжүүдийн хөгжил арай өөр болсон шүү. Элчин сайдуудаа. Тэгэхээр Монгол улсыг одоо гадаад харилцааг эдийн засагчлуулна гэдэг асуудлаараа нэгдсэн үндэсний байгууллагаас одоо зөвлөмж өгдөө шүү дээ. Элчин сайдуудад гаргасан улс орон руугаа яаж одоо хөрөнгө оруулалт татах вэ гэдэг 50 хуудас зөвлөмж байгаа баццыг сайдаа. Энэ элчин сайдуудад одоо мэдчихэж байгаа хэрэгт би итгэж байна. 1 минут сунгая. Дараа нь асуух юм уу шууд сунгах юм уу? За дараа нь асуучаа. За баццыг сайд ихээр хариуллаа. Тэгээд 3 улсын элчин сайдаас ахуулсан тэр дараалал 1-2 дугаар микрофон дээр. Эхлээд 85 гадаад харилцааны яамны төрийн наримчгийн дарга ням дөржийн гавыг. За улсын хурлын шинжээ хамтдрын асуултанд хариулъя. Гадаад харилцааны яамны төрийн наримчгийн дарга анх 2. Швейцарийн холбооны улсад нэр дэвшиж байгаа эр алтан гэрлийн нэр дэвшигчийн хувьд бол сүүлийн жилүүдэд ажилласан байдлыг та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. 14 онд гадаад ойрхон гадаад харилцааны яамны 10-14 онд дипломат төслийн газрын захирал хийсэн. 14-17 онд Монгол улсаас Канада улс зүг хонцгой бүрэн эрхэт элчин сайдаар ажиллаж байсан.
асуултаа л уяах гэдэг юм гисэнэ. Асуултанд нь л уяж хариулах гэдэг. 17-аас 18 онд буцаж ирсэн юм а төвд. Төвд буцаж ирээд ажиллажгаад тодорхой бас ажлын шаардлага хүндэтгэх үүсэл шалтгаанаар Брюссельд элчин зөвлөхөөр ажиллаж байгаа юм. Тэгээд энэ Швейцарийн холбооны улсад Нүб болон Женевийн олон улсын бусад байгууллага хоёрлын харилцаа байдаг учраас хэл болон ажил нь үүх туршлагыг нь харгалзаад оруулж ирж байгаа. Зүгээр ер нь бол энэ Алтан гэрэл нэр дэвшигч гишүүдээс гарч байгаа шүүмжлэлийг цаашдынхаа карьерт бол маш бодолцох ёстой гэдгийг бол яамны удирдлагын хувьд бол анхааруулж байна. Дараалал 7 жил төлөвлөгдсөн практик байгаа юу гэдэг л хэрэг. 3-4 улс дамжаа тэгж явдаг тийм практик. Дэлхийн улсад 4 жил ажилладаг практик бол манад BB-ийн тогтсон жишээ. За. За 3 элчин одоо хамгийн туршлагатай гадаад харилцааны жинхэнэ мэр зарчмаар сонгогдсон 3 элчин сайдаас асуудаа. За 93 Монд хөлөг тусгаар гүйцэтгэлчин сайд Герман улсад амьдарч байгаа. А за. Үтгээр дараа өөрөөс. Ганбатар даргын асуултанд хариулъё. Сүүлийн 30 жил Монгол-Германы харилцаа бол хөгжлийн хамтын ажиллагаанд ихэнхдээ сүрэлж ирсэн. Тэгээд канцлер Меркель 2011 онд Монголд ажиллахдаа ашигт малтмаллын салбарт хамтран ажиллах түншлэлийн гэрээ байгуулсан. Энэ үнэхээр том амжилт байсан эргэцэн хувьд. Гэхдээ одоогор бол эргэцэн тийм бодит төслүүд бол алга байна, харамсалтай. Энэ механизмыг одоо ажил хэрэг болохоор бол ажиллана. Монголын талаас засгийн газраас уулуурхан сайд Яндан энэ ажлын хэсгийг ахалдаг. Мөн уулуурхан компаниуд бизнесийн эдийн засгийн хооронд нь шинээр ажилтга. Энд бол аль нэг томоохон төслийг бол ажиллах хугацаанд хөдөлгөхийг бол хичээнэ. Сая бас энэ их тологийн уулзалтаар бол хэдтийн бүсба зам төсөлтөө өрсөлдүүлэхээр барууны орнууд санаачлал гаргаж байгаа юм байлээ. Энэ санаачлалаас Монголын оролцоо ямар байх талаар судалгаа хийж мөн бүсба зам энэ Америкийн нэгдсэн улс их тологийн санаачлалыг харьцуулан өрсөлдүүлэн хоёулангийн Монгол улсад хэрэгжүүлэх талаар Германы эдийн засгийнхантай Германы засгийн газартай хамтран ажиллана. Тэгээд мөн бусад одоо хөгжиж болох салбарууд бол мэдээж худалдаа Монголын экспортыг бол Европ холбоо руу нэмэгдүүлэх одоогор бол ноолорн бүтээгдэхүүн үлэн гэдэл байдгийн энэ бүтээгдэхүүний төрлийг бол нэмэгдүүлэх чиглэлээр ажиллана. Мөн аялал жуулчлалын салбар, хөдөө аж ахуйн салбарт хамтарсан ямар боломжууд байна тэрийг бол илэрхийлж ажиллана. Мөн одоо энэ SARS ковидын үед бол эрүүл мэндийн салбарын хамтын ажиллагаа мөн техник технологи ноохоогийн чиглэлээр бол Монголд Германы өндөр технологиг оруулах чиглэлээр бол ажиллана. Мөн сэргээгт гэрч юм уу. За Монгол улсаас Арабын нэгдсэн Эмират улсад элчин сайдаар нэр дэвшсэн Шижээ Хүүгийн Одон Баатар 2 дугаар номын Баатар гишүүний асуултанд хариулъя. Асуулт бол эдийн засгийнхлуулах асуудал гэж одоо юу гэдэг юм бэ гэсэн гэж ойлголаа. За аливаа улсын гадаад бодлого бол дотоод бодлогын үргэлжил байдаг. Тэр зэрэг бид энэ гадаад бодлогыг эдийн засгийнхлуулах энэ үйл ажиллагааны хүрээнд бол бид энэ дотоодын хөгжлийн бодлогын асуудлуудыг
гадаад бодлогодоо одоо авч энэ гадаад бодлого дээр гадаад бодлогоор нь одоо энэ дэмжиж явах хэрэгтэй гэсэн ийм ойлголттой байж байгаа л да. Гэхдээ бидний хувьд бол одоо урт хугацааны хөгжлийн бодлого 2050 алсын хараа. За нийгэм эдийн засгийг хөгжүүлэх одоо үндсэн чиглэлүүд засгийн газрын одоо үе үеийн одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрүүдээр суурилж эдгээр одоо баримт бичгүүдэд дурдахсан эдийн засгийн төсөл хөтөлбөрүүдийг эдийн засгийн одоо бодлогын чанартай үйл ажиллагаануудыг гадаад харилцаандаа бол дэмжиж ажиллах нь бол энэ гадаад бодлогыг гадаад харилцааг эдийн засгч болох гэсэн энэ үйл явцтай бол нийцэх болох гэсэн бодлоготой байна. Бодлоготой байна. За Монгол улсын гадаад бодлогын үзэл баримтлалд Монгол улсын гадаад харилцаа бол одоо хэд хэдэн ийм чиглэлээс одоо бүрднэ гэсэн ийм асуудал байдаг. За эхнийх нь бол одоо улс төрийн гадаад харилцааны асуудал байж байгаа. За хоёрдугаарт нь бол одоо эдийн засгийн гадаад харилцаа гэсэн ийм одоо чиглэл байж байгаа. Тэгээ энэ эдийн засгийн гадаад харилцааг Монгол улсын гадаад харилцаанд төлхөө хэрэгжүүлж энэ үрдүн одоо орж ирэх үр ашигын одоо нэмэгдүүлэх чиглэлээр үндсэндээ одоо гол анхаарлаа хандуулж ажиллах нь бол бид нэр энэ гадаад бодлогодоо харилцаагаа эдийн засгч болно гэсэн ийм ойлголттой гэж одоо байж байна. За миний одоо томилогдож байгаа энэ улсад улстай бол одоо энэ гадаад худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалтын чиглэлээр бол нилээд ажиллах боломжтой гэж үзэж байна. За энэ улсаас бол одоо Арабын нэгдсэн Эмират улсаас бол нилээд хөрөнгө оруулалт бол орж ирдэг. Гэхдээ бол бас сонсон хэмжээнд бол биш байгаа гэж үзэж байгаа. Одоогийн байдлаар нэг 9.5 сая ам.долларын хөрөнгө оруулалт орж ирсэн. Дээр нь тайшрын усан цахилгаан станц гэхэд 13 сая долларын ийм одоо бүтээн байгуулалтууд байж байгаа. Тэгээ энийг цаашид одоо энэ болонгийн орнуудаас за үүний дотор одоо Арабын нэгдсэн Эмират улсаас хөрөнгө оруулалтыг бид яаж татж чадах вэ гэдэг асуудал дээр бид бодох ёстой. Энэ гадаад бодлого өөрөө дотоод бодлогын үргэлжлэл гэдэг утгаараа бид дотоодын энэ төсөл хөтөлбөрүүдэд маш тодорхой ойлгомжтой байлгаж ийж энэ хөрөнгө оруулагч нартаа одоо зөв ойлгуулах энэ төсөл хөтөлбөрүүд нь тэдэнтэй хамтарж ажиллахад бол тухайн улс оронд нь ашигтай, үр дүнтэй ийм хамтын ажиллагаа болох юма гэдэг талаас нь ойлгуулж байж энэ хөрөнгө оруулалтыг бид татах боломжтой гэж үзэж байгаа. Бид энэ дотоодынхаа төсөл хөтөлбөрүүдийг одоо маш тодорхой болгож үр дүнгийн одоо нөгөө улстайгаа хуваалцах энэ тал дээр одоо нэлийн тийм ойр дотн хамтарж ажиллаж байж энэ хөрөнгө оруулалтыг татна гэсэн бодолтой байгаа. За жижиг дунд үйлдвэрийн асуудал байж байгаа. Жижиг дунд үйлдвэрийн асуудал бол маш чухал асуудал. Жишээлбэл одоо Итали улсын дотоодын нийт төлөвлөгөөний бараг 40% жижиг дунд үйлдвэр нь одоо үйлдвэрлэдэг. Тэнд одоо 3 сая гарын одоо жижиг дунд үйлдвэрийн үйлдвэрүүд байж байгаа. Тэгэхээр энэ туршлагуудыг бид одоо туршлагуудыг судлах хэрэгтэй юм. А нөгөө төг Хөвгшүүн Жамлын Ганбаатар тодруулж байна. Аа баярлалаа. Элчин сайдуудын хариултаа сонсож байхад мэдээж одоо гадаад харилцааг эдийн засгчлуулах асуудлыг мэдлгүй яах вэ? Гэхдээ хит албаны юм аа. Тэ. Жижиг дунд үйлдвэрлэл гэдгийг одоо Одон Баатар сайд сүүлд нь хэлэх гээд ядчлаа л да. Тэгээд энэ хувийн хвшил жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч хэдэр байдаг шүү гэдгийг ажлынхаа ядч 1-2-т нэрмлээрээ. За нэгдэн болио их 2-3-т нэрмлээрээ. Хит албаны юм аа. Одоо энэ хит албаны байдлаас салаад нэг жоохон нээлттэй байх хэрэгтэй шүү. Би одоо энэ Батбаарт бол амжилт хүсье гэж бодож байгаа. Тэгээд хувийн хвшилээс гарч ирсэн бизнес эрхэлж ийсэн гэдгээр нь ад үзэд байгаа бол одоо тийм бишээ гэдгийг харуулах хэрэгтэй шүү дээ. Тийм биш шүү гэдгийг. Над руу ч гэсэн олон талаар дайрдгийн. Тэгээд үгүй тийм биш. Бид юм хийж чадна. Улс орон өөр болж ин гэдэг харуулах хэрэгтэй. Зөвхөн улс төржөөд юм явахгүй. Төрийн албанд туршлагатай гэдгээр биш шинэ салхи оруулаад сайн ажиллах хэрэгтэй. Би Батбаарыг бол 100% дэмжиж байгаа. Амжилт хүсье.